Хөсгөл аймгийн хувьд 2017 онд гадаадын 11,345 дотоодын 78,057 жуулчин хүрэлцэн ирсэн. Хөсгөл аймгийг бол сүүлийн жилүүд бас дотоодын аялагч зорин их одоо энэ ихсэж байгаа. 2014 оноос хойш жилдээ нэг дотоодын аялагчдын эзэх хувь нь жилдээ нэг 20,000 орчимөр нэмэгдчихэнгэ гэж явж байгаа. Тэгээд манай аймгийн хэмжээнд ирж байгаа энэ гадаадын жуулчдын бас гадаадын болон дотоодын аялагчдын аймагт орулж байгаа одоо орлогын тухайд их юм бол одоо дунджилж бид нар бол тооцож үтсэн. За дотоодын нэг аялагч жуулчны бааз тоноод явах тул нэг дунджаар нэг 300-аас 500 мянган төгрөгийн юм зардал гаргадаг. А гадаадын аялагчд бол нэг сая гаруй төгрөгийн юм одоо зардлыг гаргаж байна гэж ингээд тооцоод үтсгэр бол яг жуулчд бол Хөсгөл аймагт бол 3 тэрбум орчим төгрөгийг бол оруулсан юм судалгаатай байгаа. А яг аймгийн татварт бол тул захсны спорт агнуураас нэг 100 гаруй сая төгрөг. За хүн амын орлогын татвар болон одоо аж ахуйн нэгжийн татвар, ус гойжингийн татвараас нэг 10 гаруй сая төгрөг бол төвлөрдөг байгаа. Тэгэхээр бид нар бол сүүлийн жилүүдэд бол аймаг орон нутгата үйл ажиллагаа явуулахаар одоо болж байгаа аж ахуйн нэгжүүдийг аймагта бүртгэлтгээр үйл ажиллагаа явуулах талаар бол одоо албан бичиг тоот хөрвүүлж ажилласнаар бол одоо шинээр байгуулагдсан аж ахуйн нэгжүүд маань Хөсгөл аймагта бүртгэлтгээр ийм үйл ажиллагаа явуулах бас сонирхолтой болсон байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол Хөсгөл аймагт 75 жуулчны бааз бүртгэлтээс 50 орчим нь бол яг аж ахуйн хувьд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр яг ингээд аймагт явуулж байгаа жуулчны баазуудын жил дэрж байгаа жуулчдын одоо авч үзэх юм бол нэг ээлжинд байвал манай бааз олон зочдлууд манай 4,000 орчим гадаад дотоодын жуулчдыг хүлээн авч авах юм хүчин чадалтай байна.